Сайн байцгаана уу? Ойрд уулзсангүй. Тэгээ өнөөдөр бүгдээрээ Mobile Legends тоглохолно. Йоо, ойр тоглох өстө гоё шүү. A few moments later. За, Баатраа сонгоё доо. Өө, юу болчихов? Өө, энэ юу вэ? Юу Roblox гараад ирэв? Аа. За, тэгэхээр өнөөдөр энийг тоглохоос өөр аргагүй юм байна л та. За, Ruby авъя та. За, манай Ruby-гийн сэлэм байна. Шууд эхэлж байгаа юм чинь явж buff авъя дөө, тийм ээ? Ruby-гээр jungle явдаггүй юм да. За, яах вэ? Угаасаа өөр jungle явчихаар хүн манай багтаа байхгүй байгаа юм чи тий. За. За, цэнхэр buff авчлаа. За, энэ одоо ямар buff бэ? За, энэ бол улаан л юм шиг байна. Оо guys, Lord юм биш үү надаа. За, flicker дэж очоод flicker бүр 5 секунд байдаг ш. Ямар гоё. За, манай Lord байна. За, Lord аваад шууд эртхэн дуусгая дөө энэ. An ally has slain Lord. Lord авчлаа. Ийш явахаар үү, энэ ардаа turtle шít. Гэхдээ turtle жоохоо том байх ёстой шүү лөө. За, яг turtle аас авчи. За. Ийшээ. Оо, жинхэнэ turtle. За, тийм байлгүй дээ, бас арай л жижигхэн байсан юм аа. Тэгээ энэ хоёр одоо яг юу юм бол? За, мэдэхгүй, байцаа майцаа юм болов уу? Йоо, ардаас Пакута гараад ирдэг ш. За, үзье юу. Oh. За, одоо бүр чамайг алнаа. Юугаар үзэх үү чамтай? А, Сабир. За. За, алц. За, шууд ингэж Джонсонтой одоо цуг очоод base ийг мөргөөд, за дайсны талын tower ыг очиж мөргөөд, за тэгээ шууд за одоо дуусгацгаая. За шүү, combo ингэж байгаа. За, ингээ ялт юм байжээ. За, тэгээд та нар бас надтай адилхан mobile тогломоор байсан ч гэсэн багтаамж нь хүрэхгүй байвал энийг тоглоорой за юу. За, тэгээд энэ бол бараг л mobile юм байна. Бүр нэх аймар өөр юм алгоо. Why the fuck you lying? Why you always lying? За, дараагийн бичлэгээр уулзатлаа. Түр баяртай. Бичлэг таалагдсан бол like болон subscribe дарж дэмжээрэй. Баяртай.